на сегодняшний день наши препараты. But the Pfizer vaccine are safe and effective. When schools for the first time in over a year. After more than 100 days of lockdown, things have gotten somewhat back to normal in China. For the Olympic anthem. 그럼 어떤 일스틸에 쓰길 바람직다 봤음? Build Back Better Financial Managers Convention 2021. Сайн байцгаана уу хүн төлөгчдөө. Дефакто хилцүүлэг эхэлж байна. Өнөөдөр бид нар Монгол улсын эдийн засгийн макро, эдийн засгийн өнөөгийн байдлын тухай ойрын болон ирэх 5 жилийн хэмжээнд ямархуу төлөв байгаа тухай эдийн засгийн нартай ярих хаад уулзж байна. За бүгдээрээ зайгаа барьсан учраас маск авчий. Тэгэхээр өнөөдөр манай эдийн засгийн энд хилцүүлэг дээр 3 эдийн засгч оролцож байгаа. Та бүхний таньдаг хүмүүс Инх Баяр, Хаш Чулуу, Баяр Даваа гэж. За Монгол улсын төсөв анх удаага 18.5 их найдварын төсөл боллоо, зарлан. Эндээс харахад Монгол улсын нийт эдийн засгийн 38.5% тэнцэх засгийн газрын зардал бий болж байна. За асуудал нь бол төсөв том болохтой биш. Асуудал нь том болсон төсвөөр юу хийх вэ гэдэг асуудал гар. Тийм учраас тус бүрдээ бүгдээрээ өнөөдөр энэ эдийн засгийнхаа өсөлтийг аль зэрэг бодтой гэж харж ийн гэдгээс эхлээд ярий. Энэ хоёр эдийн засгийн хэлхүү та. За та бүхний өнөөдрийн амгалан альтгаа. За энэ асуудлыг ярихын тулд Монгол улсын эдийн засагч өөрөө яг ямархуу дүр төрхтэй ийм эдийн засаг вэ гэдгээ бид ойлгох хэрэгтэй байна. Олон улсын валютын сангийн 187,000 улс орнуудаас за нэг 20-30 улс орныг түүхийдээ хамааралтай эдийн засгийн улс орнууд гэж ангилж байгаа. За энэ талын судалгааны дунд Монгол улс багтчихэ. 2007 оноос хойш тийм. Яг тэгэхээр манаас экспорт 90% түүхийд байна. Төсвийн орлогын бараг 30% нь түүхийдээ уулуурхан салбараас хамааралтай орлогоос бүрдэж байна. За энэ нөхцөл байдлаас хамаарат биднээс хамаарх болон үл хамаарх шалтгаанаар Монгол улсын эдийн засаг өөрөө савлж байна. Гадаад худалдаа экспортын орлого, төсвийн орлого бүх зүйл нь. Тэгэхээр ийм онцлогтой эдийн засгийн хувьд бол төсвийн бодлого хувьд бол их онцлогтой байх хэрэгтэй, их анхаарал боломжтой байх хэрэгтэй гэдэг зөвлөгөөг сүүлийн 10-10 жил өгч ирж байгаа. Энэ хүрээндээч энэ онцлог байдлыг зохицуулахын тулд төсвийн тогтвортой байдлын хууль гэдэг зүйлийг бидэнд санал болгосон. Төсвөө тогтворж болох. За энэ хүрээндээч гэсэн бид арай дунд хугацаанд бодлого харж байгаа гэдэг төсвийн хүрээний мэдээлэл гэдэг зүйлийг баталдаг байна тийм ээ. Хаврын шолон. За ийм онцлог сүүлийн 10 жил мөрдөж байгаа. Гэсэн хэдий ч энэ маань нөгөө биднес үл хамаарах бас шалтгаан байгаа учраас гадаа зах зээл дээрх түүх эдийн үн ханш ялангуяа Монгол улсын экспортын 60% бүрдүүлж байгаа. Зэсийн байжмал, төмрийн хөдөр, нүүрс гэдэг энэ гурван түүх эдийн одоо Монгол улсын экспортын 60% дангаар бүрдүүлж байгаа. Бараг 5 тэрбум гаруй доллар, 5-6 тэрбум доллар. Тэгэхээр эдгээр түүх эдийн үн ханшийг бид өөрсдөө тодорхойлж чадахгүй. Энэ бол нэгдүгээр дэлхийн зах зээлээс хамаарч байна, хоёрдугаар худалдаа өгч орны эрсдэлт хэрэгцээнээс хамаарч байна. Бид бол зөвхөн тэрнээс гаргаж болох хэмжээг л бид хэмжээгэл бид бол шийдчихнэ. Төсвийн тогтвортой байдлынхаа тухай хуулийг яг саяын энэ эдийн засгийн биднээс үл хамаарсан гурван үзүүлэлт дээр, үнийн үзүүлэлт дээр бүрэн хийж чадаагүй байна гэж та ярьж байна тийм. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд төсвийн тогтвортой байдлын хуулийг мөрдөж гиснээс хойш улсын хурлын төсвийн хүрээний мэдэгдэл гэдэг өөрөө улсын хурл өөрийнхөө баталсан хязгаарыг 7-8 удаа өөрчилсөн байна. 3 сард оруулж батлаад 6 сарын дараа болохоо ойлоо энийгээ хэлье гэдэг хүнчлээ сунгаад нэмээд яваад байна шүү дээ. Энэ оны хавар батлсан улсын хурлын тогтоол батлсан төсвийн хүрээн дээр Монгол улсын төсвийн зарлага 15 их найд төгрөг байсан. Одоо 18 их найд 6 сарын дараа.
또 고로 이렇게 인플레이션 오나고, 때 먹는 한시 오나고, 이임 헛 주로 때 투수를 해지는 게 되거든, 비 투수 맞다고 또 어느 쪽도 해지 소라고 있나 그랬어. 자, 하시던 닥터. 그래서 야, 이렇게 쓰는 원스럽게 보다, 어떤 것 인플레이션 이주 힘든이 그런 거로 어떻게 돌리는 바가. 내가 오늘 이런 히트 산 이렇게 찍었는, 그거 때 출 인플레이 하는 것 어떤 그런 거로 어떻게 힘든 것 어떤 아래에 네 개나 어떤 그렇게. 유린히트 бол тэр олсон одоо орлогоос бол дийлэнхийн дандаа урсгал зарцуулсан халамжид их маш хэмжээгээр зарцуулсан. За яг хэвэл сонгуулийн жил байсныг ч бас хэлэхүү. Ер нь бол ийм байдлаар бол цаашдаа бол одоо байж болохгүй гэдэг нь тодорхой болсон нь бол бас нэг талын одоо ахиц юм да. Тэгэж одоо хэлэхээс өөр аргагүй. Түүхэн том хөрөнгө оруулалт хийх гэж байгаа шүү дээ бас. 2.4 их найт төгрөгийн засгийн газрын хөрөнгө оруулалт. Тий, яг хэвэл тэр хөрөнгө оруулалт бол хэрвээ ингээд хийгдэж чадах юм бол бас сайн байна. Тэг мэдээж одоо бас их хэмжээгээр одоо хоцорсон гэдэг юм хэлэх нь зүг байх. Уул нь бол бараг 2-3 жилийн өмнөөс эхлэх ёстой ажлууд одоо л нэг арай их хөдөлж байна. Энэ тал дээр бол бас харахад бол ерөнхийдөө манайх бол яг нөгөө амин чухал салбарууд гэдэг нь одоо эрчим хүч жишээлбэл одоо зам тээвэр ерөнхийдөө бол одоо эсвэл эдний бодлогын шинжилгээ бол болохгүй эсвэл одоо энэ төлөвийн нэрэг харахгүй бол одоо жишээлбэл за эрчим хүчний салбарыг аваад үзэх юм бол 15 онд одоо энэ Улаанбаатарын амгалангийн дэд станц гэж байгуулснаас хойш олигтой одоо тэлэлт бол хийсэнгөө. Гэтэл бол бид нар бүгдээрээ мэдж байгаа одоо нэг захиргаан станцтай байгаа үндсэндээ нийлүүлэлттэй байгаа үед бол өвлийн одоо эрсдэл бол ямар өндөр байгаа вэ? За та яаж харж байна? За манай одоо улсыг дэлхийн улс орнуудтай харьцуулаад харах юм бол ер нь дэлхийн нийт үрийн хэмжээ бараг дэлхийн дотоодын нийтэд хүний 99-100% ирж байгаа шүү дээ. Ковидын нөлөөгөр. Нэг тийм. Дараагийн нэг зүйл нь болохоор энэ үрийг дотор нь улс орныхын хөгжлийн түвшнөөс ялгаатай байдлаар нь ангилаад үзэх юм бол хөгжиж байгаа орнуудын хувьд бол нэг 60 гаруй 70 төвтэй. А өндөр хөгжилтэй орнууд бол 100 давсан ийм байдалтай байх шиг байна. Манай улсын одоо энэ үрийн засгийн газрын үрийн хэмжээ дотоодын нийт төгтөнд эзлэх өөр яг тэр нэг дунд одоо хөгжиж байгаа улс орнууд энэ дундаж түвшинтэй байх шиг байна. За тэгэхээр зэрэг энэ үзүүлэлт бол дэлхийн нийтрээ ийм ковидын нөлөөгөөр үрийн асуудалтай ингэж тулж байгаа энэ үед бол бүх улс орнуудын санаа зовж байгаа зүйл бол төсвийн бодлогын орон зай ярээдүүд ингэж хумигдах ийм эрсдэл байна гэдгийг нэгдүгээрт бол онцолж байгаа. Дараагийн нэг зүйл нь яагаад ингэж онцолж ийнү гэхээр зэрэг энэ үрийг дахин санхүүжүүлэх тухай асуудлууд ойрын дунд хугацаанд яригдана. Бүх улс орнууд. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр зэрэг бүх улс орнууд энэ үрийн дахин санхүүжилттэй холбоотойгоор суурин бондуудыг бол гаргаж эхэлнэ. Өмнөхөрөө дахин санхүүжүүлэн шинээр үр тавина. Тэгэхээр энэ орчинд улс орнуудын хооронд хөрсөлдөө явагдана. Хин илүү хямд хүүгээр засгийн газрын үрийг дахин санхүүжүүлж чадах вэ? За энэ асуулт энэ дээр илүү амжилттай байхын тулд тухайн улс өөрөө бодлогынхаа хувьд, сахилгуутынхаа хувьд, бодлогын сахилгуутынхаа хувьд бол хөрөнгө оруулагчдын ихтгэлийг хүлээх үүс ийм байх хэвээр одоо нэг ойрын 1-2-3 жилийн хугацаанд 2020 оны байдлаар Монгол улсын засгийн газрын гадаад үр 27.1 их найт төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 60% хэмжээнд тулцсан байна. 21 оны төсвийг харахад 22 оны төсвийг харахад гадаад үр 30.9 болно. Нэмэгдэн 3-аар. А тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүний 61.3% тэнцэх буюу нөгөө тогтоосон хязгаартаа хүрчихэж байгаа. Энэтэй холбоотойгоор яах юм бэ гэдэг нэгдүгээр асуудал гарч байна. Хоёрдугаар асуудал тэр одоо засгийн газрын 1.2 их най төгрөгөөр одоо өсчихсэн байгаа юм да өнгөрсөн жилтэйгээ харьцуулахад энэ өрн. Сая ерөнхий сайд манай энэ жилийн төсөл бол 3 онцлогтой гэсэн. Хамгийн ихнийх нь төр хувийн хөвшлийн зохистой харьцааг бий болно гэж. Ялангуяа тэр хувийн компани хийж болох юмыг ягаад төр хийгээд байгаа юм бэ гэж. Энэ талаас нь нэг гурвуулаа бүтэц талаас нь нэг яриад хэд. Өнгөрсөн онд улсын хурлаас Монгол Улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг шинжилэн найруулж гаргасан. Өнгөрсөн хавар. Тэгэхээр энэ хуулиар Монгол Улсын шинээр гарч байгаа бүх бодлогууд бол дунд урт богино хугацааны гэдэг нэг 3 үечлээ ангилсан байгаа. Амрах хугацаа тий үе шатнууд. Тэгэхээр шинээр хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын бодлогууд бүгд тээр яг энэ үе шатны хадараалалар явах хэрэгтэй хуулийн хадаг. Тэгэхээр одоо нэгэнт ингээд засгийн газар өөрөө энэ эрх мэдлийг хуулиар нь олгогдсон учраас энэ хөрөнгө оруулалтын ач холбогдлын дараалал аль нь тэргуйлжин чухлуу гэдэг дараалалыг засгийн газар өөрөө тогтоож байна.
нэг засгийн газар ингээд тогтоогоод оруулаад санал тавьсан нөхцөлд улсын хурлын нэг өөрчлөхгүйгээр батлах хэрэгтэй. Нөгөө 2-3 өөр ачаал бүтэлгүй зүйл рүү хөрөнгө оруулалтыг битгий тарамдуулаач гэж хэлэх гээд. Тэгэхээр эхний ээлжинд тэр нийгэм соёл гэдэг одоохондоо бид төр азнамаар. Эхний ээлжинд энэ экспортын дэд үүс, экспортыг нэмэгдүүлэх бүх боломж руугаа хөрөнгө оруулалттай хувийн ч бай, хувьсгалын ч бай тийм ээ. PPP хамтарсан түншлэл гадаадын хөрөнгө оруулалт бүх зүйлээ тэр экспортыг нэмэгдүүлэх орон зайгүй хөрөнгө оруулалттай хийх хэрэгтэй. Энэ асуудал чухал, хамгийн чухал асуудал гэж. Тийм ээ. Мөнгөний бодлого руу орохоос өмнө ахиад танаас асуухаас хөгжлийн банк гэж байгуулсан. Тэгсэн. Хөгжлийн банкийг улс төрчид өөр өөрсдийнхөө нөлөөтэй компаниар том том зээл аваад төлж чадахгүй. Одоо хөгжлийн банкныхаа муу зээлийг яах вэ? Яг энэ маягаараа явж чадахгүй муу зээлтэй байна гэж ярьж байгаа. Түүний дотор төр засаг үнийг барьж байгаа учраас энерги бол бүх юм, эрчим хүч бол бүх юмний суурь. Дөрөвдүгээр цахилгаан станц. Манай эдийн засгийн дотоодын сүлжээнийхээ 60% гаргадаг ганц станц чинь 90 тэрбум төгрөгийн өртөө. Тэрийг төлж чадахгүй яагаад гэвэл бид нэр ажиллаа хийсэн. Гэхдээ үнийн хэвээрээ барьсан 2-3 жил явж байгаа учраас тэр үнэн зардлаач тахгүй байгаа учраас одоо юу болж байна? Эсвэл бол энэ худалдаа хөгжлийн банкныхаа зээлийг төр төлөөч. Эсвэл үнэн юм бай чээ. Үгүй бол харанхуй боллоо гэдэг. Энэ дээр таны буюу засгийн газар үнэнд ингэж ороод байгаа та яаж харж байна? Зарим хотын суурь үнүүдийг бол төр засгаас хянахаа суурь аргагүй нөхцөл байдаг. Энэ бол жишээлбэл одоо яг хоол хүнстэй холбоотой амин чухал тийм стратегийн бараатай эмтээ шатхуунтай холбоотой юм байж болно. Гэхдээ бол тэрэнд бол бас хязгаар бий. Сая бол нэг эрчим хүчний сайд бол яг одоо шатхууны нэг бол одоо цаашаа бол хянчдахгүй гэж хүлэн зөвшөөрсөнтэй адилхан зарим юмны үнийг тухайлбал сая таны ярьсан эрчим хүчний үнийг бол бас одоо хянах зохицуулах боломж бол муутай болж байна. Тийм учраас бол одоо урд хөрш бол тухайлбал одоо зарим захиргааныхаа үнийг чөлөөлж штэ. Шууд чөлөөлнө гэдэг чинь одоо үндсэндээ өсөхнөө л гэсэн. Тийм шийдвэр гарч байна. Тэгэхээр бол манайх гэсэн саяын тэр нэг зээл төр бол хөгжлийн банкны буруу гэхээс илүү тэр одоо бодлохоор зохицуулна, зохицуулахтаа бас учиртай зохицуулна. Ядаж зардын даалгах хэмжээний явъя гэж штэ. Тийм тэгэхгүй бол бүр гэрэлжгүй болох гэж. Бүгд тэр жигээрээ халамхаа болох. Тэгэлгүй явах үү. Системнууд нь. За би танаас асуухсан. Та энэ мөнгөний бодлогоор ажилладаг хүн. Монгол улсын төр ковид боллоо. Энэ түүхэн байхгүй том мөнгийг төсвөөсөө тусна гаргаж. Нийт 15 их 80 төгрөгийг ярьж байна. Тэгээд ийм их мөнгө эдийн засаг руу ороод шүү дээ одоо. За ялангуяа тэр нөгөө ажлын байрыг дэмжих програм. Юм бүтээгээгүй. Гэхдээ хүмүүс мөнгө хөөц. Тэгээд энэ чи эрэлтийн чадварыг бий болгочих шин. Эрэлтийн худалдаа авах чадварыг. Тэгээд ийм нөхцөл байдал ганц манайд ч биш. Яг ийм систем үүсгэдэг бүх улс орн инфляцийн нүрэн дээр тулгараад. Өнөөдөр дефакто хүнс Улаанбаатар хотод 10% байна. Өчигдөр ирээн хааснаас болоод өнөөдөр 2% нэмэгдэж ийн гэж байна. Тэгэхээр энэ бүхнийг та энэ инфляцаа барих танай яг энэ бодлогыг яаж зохицуулж явах юм бэ гэдгийг ерөнхий төсвөр нь яриач. Яагаад би ерөнхий гэж ярьж байгаа юм гэхээр юм эрэлтийн чанартай инфляц дээр Монгол банк өмнөөс нь юм үйлдвэрлэж чадахгүй учраас бас гар хөл нь уястай байгаа тийм. Энэ утгаараа та эрэгчлийн инфляцийг яаж харж? За мөнгөний бодлого тал руу ороод ирэхээр зэрэг төсвийн нөхцөл байдал бол мөнгөний бодлого дээр бол нөлөө харгалзан үзчихэж мөнгөний бодлогын шийдвэрүүд бас гардаг. Яагаад гэвэл хоёлоо нийлээд том агуулгаараа нэг макро бодлого учраас. За Төв банк өнөөдөр бас тийм одоо трейд оф гэж бид нар ярьдаг шүү дээ. Ер нь бол тийм юмний ингээд сонголтын хэцүү дунд дилема дунд явж байгаа. Бүх төв банкуд. Яагаад төв банкуд ийм дилема дунд явж гэнэ үг гэхээр зэрэг нэгдүгээр эдийн засгийнхын төлөв байдал өөрөө потенциал нөгөө хэвийн өсөлтийнхаа түвшинд хүрч чадаагүй байна. Бидний ярьдаг нөгөө нэг дотоодын нэвт төхөний зөрүү буюу output gap гэдэг зүйл хасах явж байгаа өнөөдөр. А гэтэл инфляц нь зорилтуудаас нь давцсан. Төв банкуудын зорилтуудаас давцсан. Ийм нөхцөл байдалд төв банк мөнгөний бодлогоо чангаруулах ёстой үгүй юу гэдэг нэг асуудал гарч ирж байгаа. Хоёрдугаарт нь хоёрдох одоо сорилт юу вэ гэхээр зэрэг төв банкуд хариу үйлдэл үзүүлэх эсхээсээ хамаарад төв банкны нөө банкнд олон нийтийн итгэх итгэл инфляцийг тогтворжуулж чадна гэсэн тэр хүлээлт дунд хугацаанд эвдэрчих гээд энэ үгүй юу? Итгэлээ алдчих гээд энэ үгүй юу гэдэг бас нэг юм дарамттай дотор явж байгаа. Тэгэхээр өнөөдрийн яг уу Монгол банкны барьж байгаа энэ бодлого бол эдийн засаг руу тэр эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдлыг харах юм бол ялгаа байхгүй нөгөө output gap нь сөрөг эдийн засаг хэвийн өсөлтийн түвшиндээ хүрч чадаагүй байж байгаа. Инфляц нь зорилтоос нь давцсан байдаг.
Тэрнийхэн шалтгааныг нь ингээд харахаар зэрэг импортын инфляцийн нөлөө бол айгүй их явчихдаг. Тээврийн үнээр дамжсан инфляц байна. Ойлын үнээр, бензиний үнээр дамжсан инфляц байна. Дотоод талдаа бас нийлүүлэлтэй холбоотойгоор мах, гэр оролт хэрэглэгдэж байгаа одоо мод, сайжруулсан түвшний үн бол эдгээр ингээд нийлэхээрээ ерөөсөө өнөөдрийн байгаа тэр 9.1% инфляцийн, за Улаанбаатар хотын 9.9% инфляцийн 50% нь бол энэ гурван бараг бүтээгдэхүүнтэй жишээл бол холбогдсон байж дээ. Тэгэхээр ийм нийлүүлэлтийн гэж хэлээд байгаа гадны гэж нөлөөтэй гэж хэлээд байгаа нийлүүлэлтийн гинжин хэлхээтэй холбоотой ийм нийлүүлэлтийн доголдолтой холбоотой инфляц дээр төв банк хариу үйлдэл үзүүлэх нь өөрөө цогцолгүй болчихлоо. Гэхдээ нөгөө талаас импортын хэсгийг ингээд үзээд логистикийн тээврийн бараг 10 дахин энтри юм лээс зарим юм дээр. Тэгээд зөвхөн тээврийн дэлхийн логистикийн асуудлаас болоо. За авард хөршин арын шинж бас нөлөөлж илээ. Тэгэд энэ барихын тулд дотоодын долларын хэрэгцээ өсөж эхэлж шүү гадагшаа төлж байгаа юм чинь. Ингээд та нар дээр урд өмнөөс сүүлийн одоо ялангуяа 1-2 сард урд өмнөөс хэвийн интервеншн хийж байгаа те. Тэрэн дээр хэвийн хас илүү ачаал ирж гэнэ үгүй. Ачаал өндөр байгаа. Ачаал өндөр байгаа гэдэг нь юунаас харагдаж гэнэ үг гэхээр зэрэг нэгдүгээр нь экспорт тал дээр бидний орлого нүүрстэй холбоотой бол жоохон доголдсон болсон. Систем юм. За яг үнийн одоо нүүрсний үн бол их нөхч юм. Хэмжээгээ бид нар алдаад тэр үнийн өсөлтийг бид нар ашиглаж чадахгүй. За нэг юм. Хоёрдугаарт нь болохоор зэрэг импорт бас өндөр өсөлттэй явж байгаа. Импортын өсөлтийн өсөлт бол нэг нийтдээ 30% ойролцоогоор одоо юу гэдгийг нэг 1.2 тэрбум долларын өсөлттэй өнгөрсөн оны хам үеэс экспорт бас 1.2 тэрбум долларын өсөлттэй хоёулаа ингээ баланстай явж байгаа. Дотор нь энэ өсөлтөнд юу нөлөөлөд ийн үгээд харахаар зэрэг экспортын өсөлтийн орлогын өсөлтийг бол ер нь бол хоёр хэмжээл бүтээгдэхүүн байгаа да ер нь бол. Нэг нь болохоор 1.1 тэрбум доллар нь зэсийн орлоготой холбоотой 380 орчим сая доллар нь төмрийн үдрийн бол. Тэр хоёрын үн өссөн учраас нүүрсний хавналтыг нөхөөд тий харьцангуй нэг төвшөнд яваад байна. Тий. Импорт талд нь юу вэ нүг гэхээр зэрэг нэгдүгээрт одоо тэр 1.2 тэрбум доллароос долларын өсөлтөн дэр бол нефтийн үнийн өсөлт бол том нөлөө үзүүлж байна. Хоёр дахь юм нь болохоор зэрэг энэ жилийн энэ ихний 9 сарын байдлаар бол онцлог нь асар хэмжээний одоо нөгөө ачааны автомашинууд гаднаас одоо хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүн болж орж ирсэн. Ачааны. Ачааны. Одоо 20 тонноос дээш ачааны машин. За түүнийг одоо дагсан чиргүүл тим эдэнгүүд бас ноднгийн эдийн засгийг зогсоосноос болоод энэ жил нөхөж явж байгаа тим юмнууд бас талууд байгаа гэж. Бага. Нэг талаасаа энэ бол энэ жил ачаал үүсгэж байгаа гэж бол хараад энэ жил бид нэр ийм ачаал үүсгэж байгаа боловч нөгөө талдаа бас ирэх жилийн одоо нөгөө тэр том эрэлтүүд бол өнөөдөр хангагдчихсан гэж харж байгаа. Одоо нөгөө V shape гэдгийг хийцэн байгаа шүү дээ. Одоо өсөж унаад босцсон. Сэргэж байна. Одоо дахиад 6.22 өснө гэж ярьж шүү дээ. Энэ жил яг хуу төв банкны төсөөлөлөр бол бид нэг 5.1% хүрчих болов уу гэж хүлээж байна. За тэр нь өөрөө юу хэлж гэнэ үг гэхээр зэрэг 5.1% өсчих юм болвол бүтэн жилээрээ тий. Бүтэн жилээрээ. Тэгэхээр 2019 онд байсан дотоодын бодит дотоодын нийт төгтөхнийхөө түвшинд яг хурж ирж байгаа. Тэрөөсөө 0.6% нь л давалттай. Тэгэхээр зэрэг яг 21 онд үг нь бол 5.1% өсчихвөл бид нэр хямралын өмнөх үеийнхээ түвшинд хүрчих. Энэ бүхэн манай валютын резерв дээр яа тусч байна. Хуучныг эндээс араа өмнөх үеийг та бүхэн танай мэдээгээр хараад нэг 7 хоногт бүх хүсэлтийг гүйцэтгэлээ. 70 сая доллар зарлаа гэд ингэж байсан бүх санал тавьсан хүмүүс л өчтөө гэдэг. Тэгээд одоо сүүлийн үед энэ нэмэгдээд байх шиг байна. Тэгээд энэ чинь нөгөө 4.5 резерв дээрээ цаашдаа яад нөлөөлнө гэж харж байгаа. Хідэн хэмжээнд байвал бид нар боломжтой. Тэрийг тооцдог хамгийн энгийн үзүүлэлт бол гадаад валютын нөөцийн хүрэлцээ бол импортын хідэн сарын хэрэгцээг хангаж байна вэ гэдэг ийм үзүүлэлт. Тэр өөрчлөгдөөгүй. Тэр 3 сараараа. Бидний хамгийн оргил үе бол импортын 9-10 сарын хэрэгцээг хангах хэмжээнд бол хүрсэн. За тэр үед бол импорт харьцангуй даруухан байсан. Нүүрсний экспорт бол бас харьцангуй хэвэн явж исэн тэр үе. За одоогийн байдлаар гадаад валютын нөөц нөгөө импортын өсөлт энэ төртэйгээ ингээ харьцуулаад ингээд экспортын орлоготойгоо харьцуулаад харахаар нэг 7 сар орчим, 7-8 сар орчим болцсон байна. А яг хамгийн одоо доод үзүүлэлт нь бол нэг 3 сар гэж болов үздэг. За. За бүгд эрэ ярилцхийнхаа хоёр дахь хэсэгт орох хилэлцүүлгий. Одоо ирэх 1 2 3 жилийнхаа тухай ярьмаар. Тэгэхээр ирэх 3 жил Монгол улсын эдийн засгийн төлөвлөх томоохон хүчин зүйл гадаадын хөрөнгө оруулалт гэж үзээд. Энэ талаас нэг ахаа нэг яриада та хэлдэг.
Одоогийн онцлог юу вэ гэхээр ингээд олон улсын байгууллагуудын гаргаж байгаа судалгаа, бие даасны институтын гаргаж байгаа судалгааг харахад эрэх дунд хугацааны төсөл дээр бид анхаарах хэвээр хэдэд асуудал байна. За, нэгдүгээр нь одоогийн халдварын тархалт маань тийм амархан дуусахгүй нэ. Яг тэгвэл тэр халдварыг үүсгэж байгаа вирус чинь энэ байгальд байжлаа, тээх чинь байжлаа. Хизээ дэлхийн нэг төрлийн давн тулах уу гэдэг юм те их олон хүчин зүйлс хамаар. За, нэгтгэн. Хоёрдугаарт уур амьсгалын өөрчлөлттэй холбогдсон асуудлууд байна те. Эрчим хүчний хомсдол, ингээд карбоны ялгарл эднэр гэсэн хоёр дахь асуудал. За, гуравдугаар нь бүс нутгийн геополитикийн асуудал байна. Австрали хаттай харилцаа ямар байхаас хамаарат Монголын эдийн засаг дээр эрхчлөлтөд боломж гарах уу гэдэг асуудал хамаар л та дам хамаар л байна. Тэр бидний нөгөө гадаа зах зээлд экспорт хэдийн хэмжээ гарах гэдэг байгаа те. Худалдаа өгч мэн яг энэ хэмжээгээр байх юм уу гэдэг асуудал бүхэлдээ энэ гадаад нөхцөл байдлаас хамаарна. Ийм юмс л. Хөгжлийн их хөрсөр талтай гарцсан байхгүй бид бол гадаад хөрөнгөөрөлт Монгол улс зайлшгүй хэрэгт. Олон улсын байгууллагуудын өнгөрсөн жилүүд өгч бүх зөвлөмжүүд байгаа. Тэгээ энэ гадаад хөрөнгөөрөлтийг татахад энэ Монгол дотор байгаа ойлголтууд, урд өмнө одоо ингэж байгаа туршлагууд дээр үндэслэсэн юу харснаа иргэдийн хувьд ойлгосон доороо их олон хүн эсэргүүцэж байна. Сонголтын үед бид нар бодох хэрэгтэй байхгүй. Сонголтын үед бид нар гадаадын хөрөнгөлт биш гэж хэлээ тийм. Өөр зүйл байна уу гэхээр үнэтэй сонголт байхгүй. Тэрнээс маш үнэтэй зээл. Хоёр хүнгийн зээл байна тийм. Үндсэндээ томоохон дүнтэйг бол. Олон улсын байгууллагын зээл байна. Санхүүгийн зах зээлээс авч байгаа бонд байна. Тийм үнэтэй. Тийм. Тэр олон улсын байгууллагаас авч байгаа зээл маань бидний хүснээр олон зуун тэрмээр олдохгүй. Тэр бол нэг 100 сая 200 сая. Тэгээч манай хязгаар тулч засгийн газрын хувьд. Арай ахиу томоохон хөрөнгө оруулалт хийгээд бид 12 оноос ш бонд гаргалаа шүү дээ. Том дүнтэй. А гэтэл тэр маань өндөр хүүтэй хугацаатай. Тэгэхээр ингээд маш хатуу сонголт байхгүй. Гадаадын хөрөнгө оруулалт бол сонголтгүй ганцхан л татгаас шүү. Хамгийн одоо амьдралыг дээшлүүлэх тул тийм. Хамгийн бид нарт өөр сонголтгүй байна гэж. Багтаагаар, өртөг багтаагаар шийдэж болох хөгжлийн өсвөрүүлж бол гадаадын хөрөнгө оруулалт. За. За, хачлын багш бид юу болж юу болохгүй байна. Яагаад гадаадын хөрөнгө оруулалт тасралтгүй буурч ийн. За, өнөөдөр оюутгатай уулзраа олон болохгүй гэж баахан үлдсэж байна. Явж байгаа ганц төсөл нь энэ байна. Энэ нөхцөл байдлыг та яаж харж байна? Би бол их аюу ерөнхийдөө өөдрөг тал дээр байна. 24 он 25 он би сая 100 бас нэг Улаанбаатар нийслэлийн одоо 2040 оны төлөвлөгөөний тал дээр бол нэлээд сууж ажиллалаа л да. Тэгээд энэ дээр бол нөгөө дотоод нийт бүтээгдэхүүний өсөлтийн одоо өөрийн жилүүдийн боломжийн судал. Тэгээд хэлэхэд бол ерөнхийдөө 24 25 он бол яг манай эдийн засгт бол их тийм эерэг жилүүд болох шинж байна. Тэр нь бол надад юутай төстэй санагдсан бэ гэхээр 2011 онд. Одоо инфляци дараа санаж байгаа бах. Тэгэхээр тэр үед бол манай эдийн засаг огцом нэг өссөн үе бий. 17% баг одоо дэлхийд рекорд тогтоосон 11 3m. Тэгэхээр сонирхолтой нь бол яг 12 жилийн дараа тэр түүх татгах гэж байгаа шиг байна. Би тэр юун дээр хэлж байгаа юм бэ гэхээр бол ерөөсөө одоо нэг дөрвөн том төсөл яг ашиглалтанд орох хугацаа нь бол давхардаад байна тэр үед. За, нэгдүгüрт нь бол оюут толгойн гүний уурхай. Яг тэр үед ингээд ашиглалтанд ороод бүрэн хүчтэй чадлаараа ажиллах одоо зэсийн экспорт бол одоогийнхаас бол нэг зөвхөн оюут толгоос гардаг хэмжээ нь бол 3 дахин өсөх шинж байна. Нэгдүгürt. Хоёрдугарт нь бол за бүх юм төлөвлөгөөр явах юм бол дорнгоц барьж байгаа нефтийн үйлдвэр ашиглалтанд орох хэвээр жил. Ер нь бол 2024. Энэ бол өөрө импортын одоо ачааллыг бол ихээхэн бууруулах хэвээр. Наад зах нь тэрбум долларын хэмлэгээ гар. Наад зах нь тий. За, яг үнэн хэрэг дээр бол тэрбум долларыг хөөж чадахгүй л ягаад гэвэл түүхийн нефтийг бол авчрах хэвээр бас. Тий. А гэхдээ бол ер нь бол хөнгөлт гарна. За, гурав дахь том асуудал гэвэл одоо ямар ч гэсэн одоо удаанч байсан, мууч байсан энэ ашин сохойдын төмөр зам ашиглалтанд орох хэвээр байгаа юм. За, тэгээд одоо яг энэ эрчим хүчний яам одоо өнөөдрөөс эхлээл гинт гэрээ байгуулна гэж яриад унлаа. Тэр 5 толгойн цахилгаан станц уул нь одоо баригдах юм бол төлөвлөгөөр бол 24 онд ашиглалтанд орох хэвээр. Энэ бол одоо эрчим хүчний хувьд бол бас том агц. Хэрвээ энэ дөрөв яг ингээд номороо явах юм бол 24 он бол манай эдийн засгт бол их тийм хугарлын цаг болно. За, их сайхан өдрүүг ганц өдрүүг сонсож байна. Үнэхээр 2011 онд чинь 17% өсөв. Тийм. Мозамбик, Монголия, Гурбт хэмний үлээ. Азербайджан бас их өндөр эс. 3m тэгээд нэг хамгийн төргөн мөнгөн чангарсан 3 ус а Мьянмар. Энэ 3 улс хамгийн чанга өслөө гэж. Тэгэхээр тийм бас нэг их л 24 онд байж болох магадлалтай гэдгийг та одоо онсож хэллээ, баярлалаа. Тий. За, таны хувьд. За, хоёул нөгөө мөнгөний бодлоготойгоо илүү энийг харж ярмаар байна. Монгол улсын эдийн засаг нэг дунджаар нэг 6% өсөлттэй ингээд явход сүүлийн одоо энэ 2-3 жилийн хугацаанд нэг 4 их найд
төрөний санхүүжилтийн дутагдалтай явж байгаа. Тэгэхээр энэ 4 их 80 төрөний ийм байнга санхүүжилтийн дутагдалтай явж байгаа учраас энийг сүүлийн жилүүдэд Монгол улс гадаадын хөрөнгө оруулалт, за дээрэс нь олон улсын санхүүгийн байгууллагаас авж байгаа гадаад зээл ийм зүйлүүдээр нөхөж байгаа. За энэний үр дүнд нь одоо нөгөө таны төрөний хэлдэг нөгөө гадаад үрийн өсөлт бол өсөлтийн шалтгаан бол тэнд явж байгаа. За тэгэхээр энэ зүрүүг ингээд цааш нь нэгдүгээрт нөхөхийн тулд хоёрдугаарт нь эдийн засгийн тэр нэг үйлдвэрлэлийн одоо тэр боломжийн хязгаарыг цааш нь тэлхийн тулд дээрэс нь шин ноу-хауг оруулж ирэхийн тулд технологиг нэвтрүүлэхийн тулд энэ технологи гадаадын хөрөнгө оруулалт хэрэгтэй. За гадаадын хөрөнгө оруулалтыг бид нэр ямар салбарт хамгийн түрүүнд одоо их хэрэгтэй байна вэ гэж бол харах хэвээр. А нэгдүгээрт би бол яг өнөөдөр Монголын эдийн засагт дундурт хугацааны доктортой байдалд бол эдийн засгийг төрөлжүүлэхийн тулд уул уурхаан бус тэр салбар дээр бол хөрөнгө оруулалт хэрэгтэй. А гэхдээ тэрнээс наан бид нарт миний бодлоор бол уул уурхаан салбар дээр хөрөнгө оруулалт бүр илүү их хэрэгтэй юм шиг санагдчиха. Яагаад вэ гэхээр зэрэг бид нар чинь одоо социализмын үед бол Монгол улсын эдийн засгийн загвар юу байсан бэ гэхээр мал аж ахуй, хөдөө аж ахуй, дараа нь хөнгө аж үйлдвэр гэдэг загвараар явлаа шүү дээ. А өнөөдрийн загвар бол юу вэ нөхөр зэрэг уул уурхаагаас цаашаа хөнгө аж үйлдвэр гэж ямар харагдаад байгаа юм бэ? Тэгэхээр уул уурхаа дээр хөрөнгө оруулалтыг татахын тулд дэлхийн зах зээл дээрээс бид нэр хөрөнгө оруулалт татах, бонд босгох, мөнгө босгох боломж биднэрт ер нь хэр хэмжээний хугацаа байна вэ гэдгийг харах хэрэгтэй. Энэ хугацаа улам богиносж байгаа. Яагаад богиносод байгаа вэ гэхээр зэрэг түрүүн инхвайри эдийн засгийн хэлсэн энэ уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой хүлэмжийн ялгарлттай холбоотойгоор дэлхийн санхүүгийн зах зээл өөрөө энэ дээр хязгаарлалтууд тавьж эхэлнэ. Яг энэтэй холбоотойгоор бид 3 дахь хэсэгтээ ормоор байна. Аа. Бид нарын энэ урт хугацааны 5-аас цааш жилийн бүх үйл ажиллагаа нь яг энэ дэлхийн дулаар л хүсэн хүсээгүй нөлөөлж байна. Манай урд хөрш, манай улс үнээс хойш нүүрсээр ажилладаг цахилгаан станцыг барихгүй, санхүүжүүлэхгүй гэж хэлсэн. Тийм ээ? Наазах нь юм. 2050 он гэхэд зарим орнууд нейтраль болно гэж ярьж байна. Эмишн гарахгүй гэж ярьж байна. Тэгээ эн чинь одоо бид яг энүүгээр амьдрдаг эдийн засгт хамгийн том нөлөөлөхгүй. Жишээ нь 5 дугаар цахилгаан станц яах вэ? Хинг яасан хөгжүүлэх юм. Эхлээчгүй шүү дээ бид барьж байна. Тэгээ энэтэй холбоотойгоор дулааралтай холбоотойгоор за одоо энэтэй холбоотой манай эрчим хүчний өөрчлөлт хийх гэдэг нь шүү дээ. Энэтэй холбоотой энэ одоо 5-аас дээш хугацааны хөгжлийг одоо бүгдээрээ яаж харж байгаа гэдэг баримаар байна. Энэ хоёр дараа хэлэх үү. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлтийн тухай ярихдаа бид нэр зөвхөн одоо 100 гам болох ч юм уу суурт тухай асуудал биш. Энэ бол дэлхийн нэг хүн төрөлхтний болон энэ дэлхийд дээр амьдарч байгаа амьтны орнууд бүгдээрээ энэ дээр амьдрах хэрэгтэй. Энэ цогц амьдралыг цаашдаа хэвэн явж явах тухай асуудал гол урт хугацаанд. Тэгээд энэ дэлхийн нийтийн асуудал учраас энэ одоо зөвхөн Монголын ч юм уу ганц нэг хэн улсын асуудал биш. Энэ цогцоор учраас дэлхийн нийтэр нэгдсэн үндэсний байгууллага санаачлаад им утаа дараагийн саммит хийгээд байна шүү дээ. Хамтдаа энэ асуудал дээр бие гэдэг. Энэ дээр үзэл бодлын таардаггүй улс орнууд төрлийн энэ асуудал дээр бүгдээр нэгдэж шүү дээ. Улс төрийн чвэ цэргийн чвэ янз бүрийн нэг л агаартай учраас нэг л ертөнцийнхээр амжиж байгаа гэдэг утгаар. Тэгэхээр энэ дээр гарцаа авахгүй дэлхийн бүх улс орны хувь нэмрээ оруулах хэрэгтэй. Монгол улс гэсэн өөрөө хайчаад хамжигаар энэ дээр хувь нэмрээ оруулна. Тариалангийн талбайгаа хөрсний эргүүлж өгдөггүй байх тийм. Их услалгаа их хэрэглэхгүй байх. Услалгаа өөрөө одоо бас нөлөөлж байна тийм ээ. Хуур ашиглалт бий болох гол мөрний шиг. Гэх мэтэр энэ дээр бид ч гэсэн оролцсноо. Нөгөө талаар энэс бий болж байгаа эдийн засгийн дор төрний ярьж байгаа нөгөө нүүрсний санхүүжилт тоордох тийм ээ. Нүүрс хэрэглэхгүй болох шинээр өөр арай өндөр өртөгтэй ч гэсэн өөр эрчим хүч хэрэглэх ийм шаардлага тул гарч байгаа. За тэгэд энийг тавьчихаар байна. Дунд хугацаанд урт хугацаанд бид нэр анхаарах асуудал байна. Одоогийн бидний энэ уламжлалт байдлаараа бид ингээд нөгөө дунд хугацааны төлөвөө гаргаад төсөв мөнгөний бодлого яриад явж байгаа шүү дээ. Энүүгээрээ бид удаан явж болохгүй. Төсөв мөнгөний бодлого маань нэг жилийн бодлого байхгүй. Урт хугацааны бодлого биш. Тэгэхээр энүүгээрээ бид нэгээд нэг жилийн асуудлаа шийдэд яваад байгаа юм шиг харагдаад бол цаана хоригдлогдсон асуудал маш их үүсчихнэ. Одоо айл 90 оны нэг шилжилтийн эдийн засгаас үлдсэн хаях хөстөд ачаага бид нэр хаяг явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг эргэж хараад улам томруулад яваад байгаа юм шүү дээ. Дахиад нэг реформатлах хэрэгтэй. Эдийн засгийн бүтцийн өөрчлөлт их том бүтцийн өөрчлөлт гэж. Дахиад нэг өөрчлөлт үсрэлт рүү хөгжлөлт рүү явах гэж байгаа бол эдийн засгийн бүтцээр боловсролын тогтолцоо бүтцээр дахиж нэг өөрчлөлт хийж шинэ тогтолцоо руу явах хэрэгтэй. Түүнээс одоогийн байгаа энэ бүх ачааг авч яваад үрлэгэн тогтолцоотой тий маш их бүтээнж багтай ийм байдлаар явах юм бол дараагийн тэм өндөр өсөлт гарахгүй. Гарлаа ч гэсэн тэр мэн нөгөө
өдөр тутмын хэрэгтэй болоод дуусна. Тэгэхээр дараагийн реформоо бид арай өөр өнцгөр харж байгаа. Төсөв мөнгөний бодлогоос гадна бүтцийн өөрчлөлтийн бодлого гэдэг зүйлийг манай хууль тогтоох байгууллага улсын хурал маань бодож энийг хилцдэг болж байгаа. Бид тэр дараагийн өсөлтөнд бэлтэх ёстой. Яг энэ холбоотой яг энэ холбоотой асуулт. Дүрстэй нүүрс устөрөгчтэй юу нүүрстэй холбоотой эрчим хүчний нөөц их үүсвэрийг ерөнхийдөө бол хязгаарлагдсан байна гэж үзээд шинэ их үүсвэр буюу устөрөгчийн янз бүрийн устөрөгчийн тухай яригдж эхэлжээ. Нэгдүгээр, хоёрдугаар их баг хэмжээгээр цөмийн эрчим хүчний асуудал яригдж байна. Манайд энэ аль зэрэг хэмжээгээр бий болох вэ, нөлөөлөх вэ, хэдээ болт бид нүүрсээрээ тав гаргаад явах юм бэ цахилгаан. За яг хөө энэ дэр бол нийтлэгийн хэлэхэд бол манайх бол эрчим хүчний их үүсвэр бол маш их байгаа. Ерөөс эрчим хүчин дунбаж байгаа. Далаад байгаа гэж хэлж болно. Яг одоохондоо бол бид зөвхөн нүүрсийг ашиглаж байгаа. За тэгэд нөгөө юуг нь ярих юм бол усны нөөцийг ярих юм бол одоо Эрдэнэ бүрэнгийн сахилгын станц баригдлаа гэж одоо энэ бол ихний алхам дөнгөж. Цаа нь бол одоо эгийн гол их могой их гэдэг одоо 3 4 том төсөл байгаа. Тэр баригдах юм бол манайх бол захилгаанаар бол юм бүр экспортлогч болох хэрэгтэй. За дээр нь нар салхийг оруулах юм бол одоо нөгөө хэдэн жилийн өмнө нөгөө Японы хангана гэж ярьдаг гэсэн тэр төсөл бол ингээд хэрэгж байна. Өөрсдөө хангаж чадахгүй Японы хангана гэж баах. Одоо бүр өөрийгөө хангаад тэгэл бүр баг дэлхийг хангах шатндаа орно. Өөрсдөө хангахгүй байгаа чинь зүгээр бидний зохион байгуулалттай холбоотой болох ус. Тийм. Ерөөсөө их үсүр нь байгаа байхгүй юу тий. Тэгээ за юу ч гэсэн дэлхийд яа юм хандлага байна гэдгийг хэллээ. За та энэ мөнгөний бодлоготой холбоотойгоор ерөнхийдөө энэ одоо ирэх 5 жилээс энэ дулаарлалтай холбоотой эдийн засгийн структурын өөрчлөлтүүд гарах гэдэг юм тийм ээ. Энэтэй холбоотой энэ мөнгөний бодлогод ямар өөрчлөлт гарах юм? Ер нь бол яг хуу нэгдүгээрт хүссэн хүсээгүй альч улсын төв банк юу руу явах уу гэхэр зэрэг санхүүгийн зах зээлийг илүү ногоон болгох тэр чиглэл рүү бол явж таарна. За энэтэй холбоотой илүү ногоон чиглэлийн санхүүжилт хөрөнгө оруулалтын их үүсрүүд дээр цогцлогчийн хөнгөлтүүд орж ирдэг. За илүү хүрэн чиглэлийн зээл одоо хөрөнгө оруулалтууд руу бол илүү чанга цогцлолтууд чанга одоо шаардлагууд тавьдаг. Манай ямар нэг хэмжээгээр ороод эхэлсэн байж. Сайн нэг удаан худаага байшин өөрөө нөө юу хүчит юу гаргахгүй нүүрс хүчтэй хий гаргахгүй алдахгүй галлахгүй юм байна гэдэг анхны сертификат авлаа тийм ээ. Мөн Германы нэг төслөөр хэрвээ та тийм байшин барьчих юм бол зардлыг чинь 20% тэдний хаас төлж дээ тийм үү? Ийм ажилд эхэлчлээ. Энийг улам хурдсна гэж хэлж байгаа. Энэ бол илүү хурдсна. Нэг талаас. За нөгөө талаас ахад нөгөө төрүний нэг хэлжсэн зүйлийг тодруулахад стратегийн хувьд бол бид нар хүссэн хүсээгүй нүүрс гэдэг зүйл чинь эдийн засгийн орлогын их сурвалж Монгол улсын хувьд байх учраас энэ дээр хийх гэж байгаа хөрөнгө оруулалтууд энэний дэд үтцийг сайжруулах гэж байгаа. Энэ шаарлагтай гадны хөрөнгө оруулалтын хүсрэг бид нар богино хугацаанд шийдэх ёстой. Энэ шаардлагууд чангарахаас өмнө. Нэг. А гэхдээ нөгөө талд нь уул уурхаа биш. Илүү экологид ээлтэй байгаль орчны сөрөг байгаль орчинд уурын сөрөг нөлөөгүй, уур амьсгалын өөрчлөлтөнд сөрөг нөлөөгүй ийм бизнесүүд дээр хөрөнгө оруулалт татах ажлыг стратегийн хувьд бид нар ингэж толгойдоо бодож, дунд хугацаанд төлөвлөж ингэж нэг хийх ёстой. Тэгэхээр бид нар ирэх 5 жилд юу болох тухай ярьж байна. Сая ковид 20 оноос хойш хүн төрөлхтөнд 3 векторт өөрчлөлт оруулла гэж ярьж байна. Нэг нь цахим шилжилт хурцсаж байна. За хоёр дахь нь даяашил удаашрлаа гэж байна. Нөгөө глобал гэдэс юм чис илүүрийг наад эсвэл ойрхон юм болж эхэллээ гэж үзэж байна. За гурав дахь геополитик хурцдлаа гэж ярьж байна. Ийм гурван том векторын өөрчлөлтөөс бид нар голдуу тодорхой хэсгийнд ярьлаа. Геополитик хурцсан тухай бол манай сэдэв биш. Ийм гурван вектор өөрчлөгдөж байна. Геополитикийн асуудал өнөөдөр бид ярихгүй. Гэхдээ энэ бол мэдээж нөлөөлж байгаа асуудлуудын нэг. Ялангуяа урд хөршийн эдийн засгийн одоогийн байдал тийм сайн биш байна. Хойд хөрш одоо улс орны одоо бойкотнд байгаа тийм удаан хугацаа. Тэгэхээр ямар ч л гэсэн бид нар дотоод энэ өөрийнхөө эдийн засгийн өнөөгийн байдлыг ингэж ил тод яриад ер нь ирээдүй ямар вэ гэдгийг ямар нэг хэмжээгээр тодорхойлсон ийм чухал яриа боллоо. Тэгээд өнөөдрийн манай нэвтрүүлэг бол өнөөдөр манай эдийн засаг ямар байгаа юм, дунд болон урт хугацаанд ер нь ямар хандлагатай байна гэдгийг чиглэлээр бүгдээрээ санал болгоо хуваалцлаа. Тэгээд манай нэвтрүүлэгт орж өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлсэн талархын чинь энэ бүхэн чинь Монголын бизнесүүд
цааш ажлыг төлөвлөхөд одоо яг энэ мэрэгжлийн хүмүүс нь ямар үйлдэл болж байгаа нь ойлгомжтой байна. Их чухал байлаа. Та бүхэндээ талархаж байна. Их баярлалаа. Аа хүн төзөгчдөө өнөөдөр манай дефакто хилцүүлгээр Монгол улсын эдийн засгийн өнөөгийн байдлын хоёрын үеийн эхтийн төрөвийн тухай бид бүгд ярилцлаа. Их баярлалаа.